Энэ миний цаг. Хонсон заяаны цаг. Аав минь чулуугийн түүж. Ээж минь сүүн цацлаараа зөөлсөн зам. Хүний амьдралын утга учир энэ орчлонд өөрийнхөө замыг гаргах гэж би бодлоо. Удам сайтын амьдрал гэгээн. Овс аймгийн Зүүнгов сумын уугуул Монгол улсын Гавьяат багш Пүжүүгийн даш зэвэг долоон хүүхэдтэй айлын ууган хүү. Миний удам бол Овс аймгийн Зүүнгов сумын Тохоовагийн нутагт одоо Нарийн гол гэдэгт бол одоо Иштайж Баяр туслагч Сүгүр тайж Дэмбэрл Пүжүү гэсэн хүмүүс. Манай Пүжүү бол бас их сонин төвхтэй хүн. Бог Жамцсан дамбын одоо хутгтын дүндингээр төрсөн гэж үздэг хүн юм аа. Учир нь ихтэй зэрэг одоо ээж энх нь бол 5 охин хүүг төрүүлсэн байсан. Тэгээд эрэгтэй хүүхэд хөсч богдод бол 40 сар зүүн эр хонь одоо багц болгож өгчээ. Бог Жамцсан дамб одоо энэ энхийг одоо хүлээн аваад чи нутгатаа очиад эрэгтэй хүүхд тасарч аваа. Тэгтээ зэрэг 3 эрэгтэй хүүхдтэй болноо гэж хэлсэн. Тэр ёсоор нь 1921 онд миний эцэг Пүжүү, 1924 онд одоо миний авга ах Пота, 1928 онд миний авга Дамжин нар төрсөн юм аа. Ийм одоо төвхтэй усуд юм аа. Одоо дээр үйд одоо бүгд эзэнд одоо манай эмиг ээж очсон. Энэ бол зарим хүн бол думг яраа гэж ярьдаг байхгүй юу? Энэ яг бүссэн процесс. Яг бодит үн. 102 жилийн төрөнд л одоо буссан процесс шүү дээ энэ чинь. Тийм учраас бид нар бол тэр бүгд жавзан дам хутгтий бол үнэхээр сэтгэл зүрхэндээ заялж өгдөг. Миний эцэг Пүжүү бол 1921 онд төрсөн. 1954 онд Улсын Саймачтын 4-р зөвлөгөөнд оролцож Улсын Саймачын цол Хөдөлмөрийн Гавьяаны Улаан Түгийн удангаар шагналтсан юм аа. 1960 онд одоо Ховдод Баригадын даргын хөрс суралцж 60 оноос 65 оны хооронд бол Ус аймгийн Зүүнгов сумын Тохоо Баригадын намын хэсгийн зохион байгуулагчаар ажиллаж соёлын довтлоо гэдэг зүйлийг жинхэнэ ёсоор удирдах байсан юм аа. Ингээд 1965 оноос 1990 оны хооронд одоо нэгдлийн сайн малчин, сайн уяачаар одоо нэрлэгдэж явсан хөөм. Тэгээ манай хатам авчин тийм их ажилсаг цагаан цайлган одоо тийм их гүн тусрахуу тийм гүн байсан. Тэгээ улсын сайн малчин, сайн уяач, баригадын дарга, хуулагч тийм төрлөрийн ажил хийжсэн дээ сүйд одоо. За би Ус аймгийн Зүүнгов сумын 4-р багийн Арт Пүжүүгийн герт 1947 онд төрсөн хөн. Ингээд 1966 онд Ус аймгийн Баруун Турууны 10 жилийн дунд сургуулийг, 1971 онд Монгол Улсын их сургуулийн математикийн ангийг төгсгөж, Ус аймгийн Улаанбаатар хотын 10 жилийн 1, 2, 3-р сургуульд математикийн багш хичээлийн эрхлэг захирлаар 27 жил ажилласан хөн. Ураг төрлийн хэлхээ бат бол гал голомт өвдөө дэвчин. Удам судраа таньж мэдвэл хойч үеийнхээ алхах зам болно. Монгол хүн бүрийн ураг удмын түүх давтагдашгүй. Манай ах бол багшаас гадна одын түүх соёлын одоо асар их үргийн мөн бичсэн хөө. Энэ одоо 4-р багийн Ус аймгийн Зүүнгосын 4-р багийн Нарийн голынх нь айл өрхийн үргийн мөн байсан. Энэ номд бол 27 утгамг. Үндсэндээ 27 айлын утгамгийн одоо ном бүгдийн бичсэн. Энэ ном бол асар их одоо өргөн креата ном болсон одоо бол нутгийн ард түмэн ах дүүнэр бүгд одоо баярлаж шинээс одоо асар их юм сурч байгаа. Нор гол горих булаг шанд баян бүрд бүхий байгалийн өвөрмөц тогтоцтой Зүүнгов сум олон алдартны өлгийн нутаг.
нутаг усанда ураг удмаараа сайн хилэгдэж явна гэдэг талархалт хов заяа билээ. Боловсролын байгууллагад 28 жил ажилласан Даш Цэвэг багш, Увс аймгийн Улаангом сумын 10 жилийн 1-2 дугаар сургуульд математикийн багшаар 10 жил, хичээлийн эрхлэгчээр 10 жил, сургуулийн захирлаар 8 жил ажилласан Арвин Намтартай. За би багштайгаа 1990 оноос ажиллаж эхлэхдээ бол одоо хэсэг сайхан багш нарынхаа хамтаар одоо сургууль дотор сургууль гэсэн ийм шин загварыг бол санаачилж багштай танилцуулж байсан. Багш маань энийг одоо хэрэгжүүлэхээс өмнө бол хид хид дахин одоо бидний багийг авч уулзаж өөрөө маш их одоо тунгааж бодож байсан байх. Тэгээд энийг хэрэгжүүлэх тийм шийдвэрийг бол гаргаж тэгээд үнэхээр тултал нь дэмжиж байсан. Энэ нь бол энэ өдрийн өнцгөөс хараад үзвэл Монгол Улсын боловсролын одоо шинжлэлийн менежментийн бас шин загварын сүйрийг тавьж байж дээ гэж би одоо ийм итгэл үнэмшилтэй байдаг. Гавья тогш болсон саяхан Даш Цэвэг маань бол одоо миний их сургуулийн одоо нарийн мэрэгжлийн анхны шавь нарын маань нэг юм аа. Даш Цэвэг маань бол одоо манай гинтэн чин цогшин тэр геометрийн сурах хүчүүдийг туршин заагч одоо айлгур геометрийн тэнхмийн туршин заагч багшаар бол шалгарч манай гинтэн чин цогш, дой төгш, намжил дурж багш эдрээс бол зөвлөгөө авч манай багш нар 2-3 удаа Ус аймагт очиж Даш Цэвэг зөвлж ингэж байсан. Тэр үеэс бол одоо Ус аймаг бол ер нь математикаар бол улсад бүр одоо тогтмол дээгүүр шалгардаг ийм аймгийн тоонд бол орсон. Байгууллага удирдан гэдэг алсын хараатай хүний авч явах ажил, хүмүүсийн сэтгэлд үлдэж ажиллана гэдэг хариуцлага, сахилга бат тууштай зан чанарын нэгдэл билээ. За энэ ард тамины ерхөөгтөд юм сурахын төлөөл одоо төрсөн хүн юм шиг байгаа минь. Тэг хүүхдийн төлөө гэвэл энэ хүн юугаас харамлахгүй. Бүх цагаан хүүхдийн төлөө зориулдаг юм хүн. За тэр 70-аад оны үед манай улс математикийн хичээлийн сургуультанд онцгой анхаарал тавьж байсан ийм цаг үе. Математикийн хичээлд бусдаасаа өлөө суралцж байгаа ийм сурагчдыг математикийн дугуйлан гэдэгт суралцуулж өлөө хөгжүүлэх ийм зорилт авч ярьж байсан. Энэ үед математикийн олимпиад зохион байгуулдаг, тэр олимпиадад сурагчдыг бэлтгэж оролцуулдаг ийм ажил хүчээ авсан ийм цаг байсан юм а. За энэнд бол энэ хүний өөрийн мэрэгжил ур чадвар нөлөөлсөн байх. Өөр нэг их сайхан одоо санаа сэтгэл байдığım энэ бол шавнараан үргэлж харж хандаж явдаг юм. За тэр шавнараас нь одоо тэр Ламжавын хатгу Лонжидын Батцаг хоёр бол одоо математикийн багш болж энэ хүний ажил үйлсийг сааш нь өргөжлөөсөн. Ламжавын хатгу бол одоо улсын их сургуульд ажиллаж олон математикчдыг одоо бэлтгэсэн. А тэр Батцаг нь бол сургуульд ажиллаж, ерөнхий боловсролын сургуульд ажиллаж олон шавь нар бэлтгэсэн. Даш Цэвэг багш олимпиадад 1-дүгээрт сурагчдаа бэлддэг. 2-дүгээрт олимпиадад хүүхдүүд бэлддэг арга техник нь юу байсан гэхээр тэр үеийн нэг том заал байсан тэ. Тэр заалд урт ширээ тавьчихна. Тэгчээд 1-10 дугаар ангийн олимпиад бэлдэх бүх хүүхдүүдийг тэнд оруулаад суулгачихна. Тэгээ төгжиндээ бид нэг өнгөрсөн жил тэр 2 жилийн урд байна уу? Энэ 10 жилийн 3 дугаар сургууль захирлын байсан тэр сургуулийнхаа ой хийхэд одоо багш сурагчдгаа бүгдээрээ тэрвэнд чармаагаад л оролцоод л дэмтэлсэн цаа үзүүлж байсан. Ингээд шавнарын бид одоо энээс өөр ямар ажил хийж болох вэ багшаа? Гэсэн үед багш нэг санаа дэвшүүлсэн. Энэ нь бол ерөөсөө багш нараа харж үзье. Багш нараа дэмжи, урамшуулъя. За зарим нь ихэнх нь багш нарын тэтгэвэр таарсан байсан. Ингээд нэг тохиох хэмжээний ажил санаачлаж сурагчд нь тэрнийг дэмжиж, их зохион байгуулж одоо улам багш нарыг одоо баярлуулсан ийм ажил хийсэн. Энд нь бол одоо багш сурагчд эцгээх олон төм бол их сайшаалтай өгтөй ханддаг юм шиг байна лээ. Ном маань уншаад байж ил 12 цаг болд юм байгаа. Тэгээд багш орж ирээд бид нар бүгдийн оюутан сурагчийн дотор байранд авч хоол өгнө. Тэгээд нэг цаг бинт тамирын хичээл сакс тоглуулсаад буцаагаад нөгөө өрөөнд оруулаад төгжин. Тэгээд хоорондоо
6 7 үед дахиад авна. Ингээд тэр хөөгдөд чинь тэнд юу байх вэ гэхээр урт бодлого ном хангалттай байна. Хоёр бат нэг гоё юм нь үе үеийн шавнырын бодож үлдээсэн юм бодлогоотой дэвтэр байна. Тэр дэвтрийг оваад бид нар чинь тэр дэвтрээс бодлого яаж бодох вэ? Дараа нь тэр өөрсдийнхөө бодлыг үлдээнэ гэх мэт юм. Аа тэгээд төрүүлж төгссөн шамнараа авчирч бидэнд хичээл заалгана. Жишээлбэл Баатар ирж бидэнд вакин тухай хичээл зааж исэн гэдэг бид тодхон санаж байна. Гэх мэтээр ингээд их үрдөнтэй мондөг сургалт явуулдаг байлаа. Энэний үед манай 10 жилийн тэр үеийн сургалт, ер нь хожимын сургалт бол их мондөг байсан л та. Намайг математикийн олимпиадад бэлдэхэд Батсүх багш бол гардаж бэлдэж байсан. Батсүх багшийн багш нь Дашцэг багш. За тэр үед манай сургуулийн захирал байхдаа бол бид нарт орж ирж өөрийнхөө зөвлөгөө энэ зүйлүүдийг бас өгдөг байсан. Сургалтын хэв май гэдэг юмыг бий болгох гэж нэг олон жил зүтгэсэн. Тухайн үеийн зэгэтнүүд одоо ямар жишгтэй байх вэ гэдгийг одоо манай аймагт харуулж чадчихсан ийм мундаг одоо багш байгаа. Тэгээ бид нар одоо багшлахээс илүү хичээлийн ихтгэж учраас одоо бидний хүмүүжил соёл тэр одоо сургууль дээр школ гэдэг зүйлийг бол тогтоож исэн юм одоо багшлалтай хүн байгаамаа. Тэгээд энэ улсын 1-р 10 жилийн математик физикийн чиглэлийн өөрийн гэсэн тийм сургалтын хэм маяг тавсан ийм улсуу. Тэгээ хааша шавнар нь үйл хэргийн залгамжлуулаад миний түрүү ярьдаг тэр Баатар Батчуур хойд боцож 10 жилдээ багшлал. Тэдэр нь хоошин дамжиж дараа дараачихаа нэртэй тийм алдартай математикч нарыг төрүүлжээс нэм түүхтэй хүн юм. Дээд талд нь тэр Таштурж гэдэг суута багш нь байж байна. Ингээл багш нарын тийм үе дамжсан школд яваад байгаа юм. Олон улсын олимпиадаас хэдний шавнар чинь шагнал хүртэл дэлхийн давцанд дараг математикийг гаргаж байгаа юм биш үү? Аж амьдрал, ажил үйлсээ эн тэнцүү өөднө авч явахад арга ухаан ямагт хэрэгтэй. Дашцэвгүй 1998 онд 50 настайдаа Улаанбаатар хотод шилжин ирж, хүүхдүүдийнхээ байгуулсан компанид өнөө хэрн гар бий оролцож явна. 1997 онд би Увсан аймагт сургуулийн захирал гэж манай хөгшин нэгдсэн аймагт их эмчээр ажилладаг байлаа. Гэтэл хоёр охин маань Улаанбаатар хотод төрх болоод бидний хүүхд хар гэсэн дуудлага ирлээ. Ингээд энэ дуудлагын дагуу Улаанбаатар хотод шилжиж ирээд нэг жилийн дараа энэ Момбехэр гэдэг компаниг Хүргэн Жаргал сайхан одоо охин Ариун Батна нарынхаа хамтаар байгуулсан юм аа. 1998 оны 6 сарын 24-нд Момбехэр компани маань 6 хүний бүрэлдэхүүнтэйгээр дасцгүй хүүхдүүдтэйгээ нээсэн ийм компани аа. За тэр үед солонгос технологиор талах нарийн боов одоо бялуу төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн Монголд анх удаа бэкери соёлыг Монголд нэвтрүүлсэн ийм одоо ууган компани байна. За үүсэн байгуулагдсанаас хойш өнөөдөр одоо 24 жилийн нүрийг үзжээ. Анх байгуулагдсаа үйлдвэрл хойтолдны уулаад урт талд нь бараагаа зардаг байсан. Солонгос багш бол сургагчаар ажиллаж байсан. За тухайн үед 6 хүнтэй байгуулагдсан компани маань одоо 200-аад ажилтнтай 220 гаруй харилцагч байгууллагуудтай. За 200-аад дэр төрлийн бүтээгдэхүүн, за 5 үйлдвэр цех, 5 кофе шоп маш том болж тэлсэн байна. Дасуга одоо энэ офисын барилга, за төв үйлдвэр, за өдөртөө 3000-аас 4000 талх үйлдвэрлэдэг талхан цехийг үүсгэн байгуулсан. За энэ хүний одоо хөдөлмөрч одоо энэ хариуцлагатай энэ хүний одоо ач буйнаар энэ үндэсний хэмжээний том компани болтлоо өргөцсөн. Аж амьдрал, ажил үйлсийн аль алинд нь өөдлөн дэвжих зам гэж би. Энэ замыг хүн өөрөө гаргадаг. Аль хизэнээс л хоош бид нэг ингэж биднэрт ингэж нөгөө заа зөвлөж те бүр ингэж баг нөгөө техник
бүр ингэж хүлээж аваад тий баг тэгэл нөгөө ид ис болонлон ордог бидний яг аав шиг ингээл тий хүлээж авдаг нөгөө дууя гэл нэг охин байсан штэ тий ингээл бүр амар аав нэрэл тантаа уулзаад манай охин ингэдэг та нөгөө дууяг загнаад ойлцолчсон тэгэл аав нэрэл бүр ингэж бүр тэр мэрч ингээл бүр ботхоор айгу яг нэг тий аав шиг тэгэл дууяг бэрэм болгож авсан харин тий тэгсэн чи тий сүулт нь таны бэр олчихсон Олуулаа айлын хүүхдүүд нэг нэгнээ дэмнээд явх нь аав ээжийнхээ төдийгүй нутаг усныхаа бахархал. Бие биедээ тус дэмтээ явход аав ээжийн үлгэрлэл хамгаас чухал. За аав маань миний хувьд үнэхээр хүүхэд наснаас минь одоо хүртэл гавьяатын дэд гавьяатайсан. Дөрөвдүгээр ангид байхад ч гэсэн хичээлээсээ гэртэ орохтол цөмөр ангиж тайрд суучаал намайг дундуура бараг ширээн дээгүр алхуулаад би багш нарыгаа дуурайж яриал. Тэгээд тухайн үед би тэр чин зүг буруу гэж мэдэхгүй штэ. Тэгээд тэрийг их одоо бодвол намайг л их нээж задалж үйтгэж урамшуулж исэн юм шиг байна. Тэгээд би тэр юм тэр дадал тэр үйлдлүүд маань үнэхээр надад өнөөдөр одоо олон жилийн эргээд харахад намайг их өөрийгөө нээхэд тий амьдралд ямар нэгэн зүйлд ингэж тулж алхам хийхэд багаас минь тэгж өгж исэн итгэл тэр намайг хөгжүүлж исэн задлж исэн тэр үйллүүд маш их нөлөөлсөн байдаг гэж би боддтой. Би одоо аавыгаа хамгийн их дуурайсан хайртай охин нь харангууд л яг багш явж ингэж ярьдаг. Одоо тэгээд ээж аав хоёр маань бидний хажууд эрүүл саруул ингээд байж байгаад би бас хүмүүсээс илүү юм шиг одоо их огшиж баярлаж явдаг. Тэгэл аав маань нөгөө шохоо маш их барьдаг. Тэгэл нөгөө цамцсан тэр жигээр ингээд шохоо олоод ирдэг. Бид нар чинь хагас өдөр чи хамуу юм аугаа. Нэгтгэн өглөө чи наав дандаа нэг гоё юм эндүүдцэн цагаан цамц үсэл нөгөө суучгийн цамц үсэл явдаг. Тэр цамцыг чинь одоо манай Оюун Бат ихч бит хоёр гэрийнхээ одоо хамаг ажлыг хийдэг байсан. Тэгээд бит хоёр аавын цамцыг чинь тэр цацыг үргэлж угаадаг. Бүр ингээд угаах ёстой юм, ингэх ёстой юм гээд бүр ингээд биеийн цуугдцсан байсан, тийм хүмүүжил байсан. Тэгээд аавыг мань хүмүүсүүдээс сүндлэнгээс маш тийм гоё цэмцгэр, ган шилэн нарантай цэмцгэр хүн дандаа алхаж идэв. Хувцас сунар амар тийм цэвэр цэмцгэр хүн байдаг байсан гэж ярьдаг юм л одоо. Тэгэхээр тухайн үед бид нар их л тэгж авто аавынхаа цамцыг их сургач гээх уугаж индүүдэж байсан нь яа ачаал юм байх гэж би боддог. Аав минь одоо хичээл ангийн эрхлэгч байхад ихч минь 2 дугаар ангид байсан юм байна. Тэгээд одоо хичээл ангийн эрхлэгчийн хүүд 1 дугаар ангид орох гэж байна. Тэгээд чи хонх цохин шүү. Чи одоо ихний хонх цохоод үг хэлнэ шүү гэд надад тийм даалгар өгсөн байгаа. Цэцэрлэгээсээ сургуульд орох гэд Тэгээ аа мэн намдад ингэж нэг гурван хөлөр өччихсэн байхгүй юу? Тэгээд өчигдөрхөн би цэцэрлэгт байсан. Өнөөдөр би сургуульд орлаа. Би онцорн гэдэг үгийг аа бичиж өгөөд би 7 хоног чэйжлгээ цээжлж чадаагүй. Тэгээ манай аа жоохон бас ингээл цогтөг гэсэн байхгүй. Тэгээд би аавыг хизээ ингэх болоо айхаа зэрэсээ цээжлж чадаагүй тэр үг. Тэгээд манай ариуна нараа хоёр бүр цээжлжсэн. Оюуна чи ямар сони юм бэ? Ингээл хилчээч гэл. Би нөгөө хэрөөсөө цээжлж чадахгүй гурав өгөлөр. Тэгээд би бүр цээжлж чадахгүй тэр хонхыг цогсонгээ боддоо тэр гурав өгөлрийг цээжлж чадахгүй. Аав ээж хоёр маань хөдөлмөрч хүмүүс. Ах ээж маань ч гэсэн одоо аав ээж юм аа дүрэгээд бас их хөдөлмөрч найрсаг замтай хүмүүс байдаг. Тэгэхээр би бол өөрийгөө их азтай хүн гэж боддог. Сайхан аав ээжтэй, сайхан ах ихч нартай. Аав юм шургуу хөлмөрийн үлгэр дуурайлаар дүүнэр мэнч гэсэн 3 компанийг үүсгэн байгуулад нэр төртөө улс их орондоо өөрийн хүч чадлыг дээшлэн сайн амжилтаа сайн ажиллаж байгаа. Тэгээд аавынхаа үлгэр жишээ болсон дүүнэр та баяр хүргье. Тэгэд бид бүгдээрээ аавда хайртай шүү. 3 дугаар сургуулийн захирал ахтай ингээд спортын заалныхаа нөгөө
гудас нь шүү дээ. Бие тамирын гудас дотор ингээд нөгөө падус дотор ингээд юу шүү дээ. Арсан жижигхэн гэсэн арсны өөдсөн гудас юу байдгасан матрас байдгасан хөөхгүй. Тэгээд аав надад авчирч өгөөд би тэрийг ингээд зүүж оёод индүүдэд арсан цүнх куртаг хийгээд тэрийм нь аав туваа ас зараад миний хурмыг хийж өгчээсэн юм аа. Аавыгаа сонсон чинь тэгээ бодлоо тий. Аа үргэлж юм хийж идэг байсан. Одоо манай аавын хийсэн цацал байдаг. Тэгээд модоор ингээд тий бүргэд мөргэд их олон зүйлийг уралж хийж исэн. Тэгээ аавын минь оюуны чадамжууд ногтууд нь дураагаад гарынхын чадамж нь ганц хөд нь өлөгцөн байхаа гэж би боддгоо. Миний аав намайг багаас одоо ажил хөдлөмөр сургаж, кичээл соёл сургаж, зарчимч хөдлөмөрч байхыг багаас нь сургаж хүмүүжилж ирсэн. Тэр хүмүүжил би одоо надад маш их миний амьдралд тусдсан юм болдог. Аав ээжийнхээ л тэр хүмүүжил зарчимч сургаалдэр одоо амьдрал маань үржилж байна. Засварлагаанаар надад 5 буу зэвтэйхэн бэлдээд өрөөндөө тавьчаад Сэмхэн намайг олж дуудаж тэр бууцаа идэвлэх нь аавын өдөр алганы хийдэг айгүй чухал ажил байсан байхгүй. Миний хувьд хэцүү. Тэгээ одоо батхад их хүн шиг тэгж хайрлаж исэн их том хайр гэж тэ. Ээж минь миний тэр төлөө шөн 3 цаг 4 цаг хүртэл хувцсын минь бэлдээд миний яг өглөө басаад өмсгөл бэлдээд ингээ хажуу тавьчихсан байдаг байсан. Тэгээл би өглөө басахад би тийм байх ёстой юм шиг боддог. Тэгээ одоо ингээд эргээд харж байхад аав ээж маань хөхтүүдээ өсгөж хүмүүжүүлэхдээ үнэхээр өөрсдийнхээ бүр хязгаараас дээш давсан тийм их оролдог гаргаж ирсэн юм байл. Тэгээ аав та ээжтэй их хайртай шүү. Амьдралд зовлон жаргал ээлжлэн тохионо. Зовход дэрэгдээс түшиж, жаргахад хажууд хуваалцаж, алдахад ухааруулж, амжилт гаргахад талархаж чаддаг хүн бол насны хань билээ. Костюм бичих энэ өглөө индүүдээс гаргадаг. Орой зүгээр энэ 2 карманыг бөөшөх болсон юм дооч. Тэгээд хүүхдүүд тэр математикийн хичээлээ зааж сурах гэж л бас их хөдөлмөрлөдөг. Тэрнийхээ төлөө миний хувцас шохоо болж гэнэ үү, би шохоо идэж гэнэ үү гэдгээ мэдэхгүй л хичээлээ заадаг байсан шиг байгаа. Одоо ингэж ботход. Манай өвгөн 10 жил байхдаа ч гэсэн сурлагаараа их сайн байсан. 8 дугаар ангид байхдаа бүр олон улсын пенерийн цусланд Чех улсад яваад амраад ирсэн. Тэгээд 90 бол ангид бид нар 1966 онд 61 үлээ 2 бүлгийн ангийн 61 үлээ 10 дугаар ангид төгсгөд манай өвгөн сурлагаараа 1-дүгээр ч гэсэжсэн. Хүүхдүүдэд баг байхад өсгөх ажлыг ер нь манай өвгөн бараг хийдэг байсан шүү дээ. Би ч нэг юмч хүн болохоор дижүр хийгээл хөдөө сум руу дуудлаханд яваал алга болчих нь манай өвгөн чинь хүүхдүүдэд баг байхад хүүхдүүдэд тэмрээл тэгэл намаг байхгүй чинь яг л ээжийн оронд ээж олоод тэгэл хүүхдүүдээ их асардаг байсан шүү дээ. Их сургуульд ч гэсэн ер нь бид хоёулаа нэг нангаах нэг нь их сургуульд сурч байхдаа зав чөлөөгөө хөдөлмөрлж ижил сургуулиа төгссөн дөө. Тийм амар чөлөөтэй нэг кино үзээд ч явах, нэг үзвэр үйлчлэгээ үзээд ч явах зав битэрт байдаггүй байсан. Эмч нар ч нэг энэ юу яаш та тангар хөргөн штэ. Нэг өдөр тангар хөргөх ёслол өглөө ингээл 8 цагт очисон чинь орой 5 цаг хүртэл нөгөө тангар хөргөх ажиллагаа чинь үргэлжлээд хүүхэд шин төрсөн хүүхдээ би яаж хөвүүлж чаддаггүй. Тэгэлч манай дүүр ямар нэгэн сүү мүү гэж байхгүй би мэмэл хөвүүлж ирсэн чинь тэгэл яваад өгсөн ямар ч бэлтгэлгүй тэгсэн чинь ус уцалгаа л өгчээд ирсэн та ирэхгүй гэсэн нөгөө хүүхд нь уулаад идэг үлсээд манай дүүр ёстой би ингэж зүдэрч үцээгүй байх гээд намайг ирсэн чинь үр та тэгээд орхиод хүрээд ирэхгүй яасан гэж байгаа. Тэр чинь тангар өрөх ёстой юм чинь би орхиж ирж болохгүй шүү хүүхдүүд ингээл дараа ороо. Баяртай бас үтвэрийн амьдралд одоо тусдын болсон үйл явдал бол тэр хоёр өрөө байранд орсон
надад бол хамгийн их гоё байсан. Тэгээ бид хоёр байранд орчгоод их нийттэй. За одоо хоёлаа ийм гоё халуун устай ийм байна. Дотор нь ойлтой ийм байранд орсон чинь хоёлаа ёстой өдөр бүр усанд орчихын шүүгээл нэгэнтэй гэлээ. Нүг ир оролт байх чинь хэцүү шүү дээ. 7 хоногт нэг удаа нийтийн халуун усанд очиорддаг. За манай хоёр ачийн Украиндний суудлыг өнөөдөр хурааж авч байна. Жимс Украиндний жимс да хоёр савыг одоо ингээд хураагаад авчихсан байна. Энэ 2003 онд одоо Хангул дүүргийн газрын албандар Монбехер гэсэн компаниас одоо газар хөсөж очсон. Ингээд 4 газар өгсөн юм аа. Ингээд энэ 19 жилийн хугацаанд нилээдгүй ажил хийлээ одоо. За энэ 257 метрийн 4 тал одоо болоохон хашаа барьлаа. Гүний одоо 2 худаг барьлаа. Одоо 19 жилийн хугацаанд одоо 2 дахиж одоо 4000 орчим чацаргын суулгах суулгалаа. 600 орчим үхрийнүдний суулгах суулгалаа. За усалтын систем байгууллаа. Одоо зуны одоо 2 хөлмжтэй байгуулж өгөрчийн одоо санчуу гэсэн нугаа тарж байна одоо. Үр хөөхөд ач зээ ахан дүүсийнхээ зөвлөгч нь байж тэднийхээ зовлон жаргалд зэрэгцэн хөдөлмөрлөж яваа даш зэвгүй санаан цагаахан сэтгэл нь дулаахан. Манай Баядардын дунд 10 хүүхдийн харийн модны цах гэдэг нь хэлцээгүй. Ийм бол асрах уцшруудахтай өгөлдөө. Хэдийгээр одоо энэ олон хүүхдийн ахвалж төрөх сайхан ч тэр хэмжээгээр амьдралд бол үүрэг хариуцлага хүлээдэг. Миний ах тасцаа бол энэ одоо дүүнэрийн өмнө гэр бүлийн энэ отог өмгийн өмнө хүлээсэн хариуцлага 100 тэр байтугай 200 биелүүлсэн. Энэ хүн бол өөрийнхөө үнэхээр одоо сэтгэл зүрх, хүч чадал, оюун ухаан хайр сэтгэлээ бол хідэн дүндэлтэй л үнэхээр хүний зэрэгт хүрэхэд нь бүхнээ зориулсан тэр сутгаараа одоо бид бүгд одоо тус тусдаа бол сайн сайхан амьдарч явж байна. Өөрийн ажиллаж байгаа салбар болгондоо амжилттай л дээ. Ажиллаж аав ээжийнхээ нэрийг өндөр дөрж явна. Садтаж одоо өдөр болгон нуцаар ажил төрөл нь одоо ямар шиг байна? Амьдрал чинь яаж байна? Амьдрал чинь одоо хэвэн явж гэнэ үү? Гэрчтэй явж гэнэ үү гэдгийг баян одоо ингэж нэрсэн аавыг минь оруулж одоо асууж сургалж явдаг. Тэрэнд нэг их бахархаж явдаг. Ах маань ер нь бол аав ээжийн хоёрын минь тэр бүтээж ажиллаж чанарыг бүр дэндүү дуурайсан. Тэгээ нэг юм зүтгүүл ерөөсө тэргээл гүцээхийн төлөө чин сэтгэлээсээ ханддаг. Тэр хандлага нь үр хөөхтүүдд нь бол нахтуу бид нарт бол бүгдэнд нь шингэсэн юм аа. Энэ бол бид нар бүр генээсээ юм болов. Манай аавын тэр ажилсаг, ээжийн минь тэр ажилсаг тэр чанарыг дуурайсан гэж боддог. Тэгээ ах маань бас их сайхан хантай. Манай бэргийн ихч бол их мундаг. Ерөөсө ахыг минь яаж одоо ажиллаж амьдрах тэр юуг бүгдийг чиглүүлж өгдөг. Тийм учраас энэ ах маань одоо юм алдар гавьяанд хүрсэн байхаа гэж байна. Би өвгнийгээ зүгээр нэг өдөр хоног өнгөрөөгөөд нэг хэдэн жил багшилчаад ингээд их гавьяа тулчлаа гэж огт боддоггүй. Үнэхээр хөдөлмөрлөж, хөдөлмөрийнхөө үр шимийг л хүртэж Монгол улсын гавьяа тагш боллоо доо гэж би өвгнөрөө бахархтж боддог. Хүм болоод эрэх чөлөө, хүм болоод нэр төр, хүм болоод эрд зориг нэгэн ойлголт болон сүлэлтэн. Хүм байна гэдэг цол юм. Тэр дундаа өндөр дээд цол бөгөөд олоход бэрх билээ. Би энэ замыг өөрөө л бүтээсэн. Аав минь чулуугийн түүж, ээж минь сүүн цацлаараа зөөлөлсөн миний ховхон заяаны зам. Энэ миний зам.